Си бемоль. Ля мажор. Фа диез. Си бемоль мажор. Энийг л их ойлгохгүй байгаа юм да. За нэг хэдэн тасарсан сайхан аялгаа хийчихэд газар авч тэнгэрээр нисэн явж байгаа юмсан. Хүү ээ хүү хүү. Цаа чи нөгөө баяр магнаа чи бүү юм болгож байна. Яаж вэ? Сумын илүү өгнүүд чи зүгээр араас нь дагаад гошуур болсон нэг ийм юм л тэгэл. Гар ирчээр тоос манаргаал явчихна. Од байх сайхан юм аа. Харин тийм ээ. Улам чи өдөр 6 сарын дотор од болгоно гэж хэлсэн баяр магнаа. Тий. Тэгээ одоо чи өдөр одоо 8 сар болчиход ерөөсөө од болоогүй. Өөрөө л од болоод ялцаал яваад байгаа. Хайш юм бэ? 8 сар өнгөрч юм уу? Тэглгүй яадаг юм бэ чи? Мдээгүй явчих юм шүү дээ би. Таархмаар юм аа. Өдөр болгон баяр магнагийн тухай яриа. Нар мандал баяр магнаг яриад, нар жаргал баяр магнаг яриад, шөнө баяр магнаг зүглэл өгдөө баяр магнаг гэж очсон ирэл ерөөс. Амьдрал бол ийм л биш шүү дээ. Яа, ямар чи бодлоо баяр магнаа ингээл хундахтай уруул руу хөр ингээл ойртуулгүй арчин баяр магнаа. Номын сангийн бурмата гар бариугүй юу хүүхэмсэг баяр магнаа. Ямар гоё. Согтуу балтантай барилцаа тавлаа зодоонч баяр магнаа. Ташаага тулаа зогслоо бөөрн бүүн баяр магнаа. Дээшээ харлаа бие тоцсон баяр магнаа. Доошоо харлаа өрөнд орсон баяр магнаа. Дандаа баяр магнагийн тухай яриа. Яа, од байх нэр гоё юм а. Өдөр шөнөгүй яриулаад нэрээ тий. Харин тийм ээ. Од гэснээс толгой төвс чи ямар сонирхолч вэ? Энэ үү гэж хүнд битээ хэлээрэй за. Өчтөр шөнө явж исэн байхгүй юу? 2 цагийн үед. За. Тэгсэн булан тойроод ийм цав цагаа хувцтай цав цагаа хувцтай хөвгөн гараад ирдэг. Тэгсэн гарын үсгөө өгөөч гэдэг. Ямар гоё юм. Бүүн баяр анх удаа гарын үсгөө өгч байгаа юм чи. Амар кайфтай зурчаал эргээл явж байгаа эргээ асан чи нөгөө хөвгөн чи хан нэвтлээ гараа явчихсан шүү дээ. Юу вэ тэр? Сүнсэнд гарын үсгөө. Яа ай ай. За чи хүнд хэлвэл би онигон зам шиг. Үгүй. Ош. Аа. Зэрлэг гоё аялгаа орж ирсэн онгод орж ирээд. Тийм үү? Чи сонсох уу? Тэгэл та. Чи энэ аялгыг сонсон гуцаа шууд тэгээд үйл явдал чад чиний нүдэнд харагдан заяа. За. Энэ бол зөв. Сонс. За. Энэ юу? Мэдхгүй. Чи сайн сонслоо. За сайн. Энэ юу? За ёстой мэдэхгүй ба. Энэ хулган гэдгийг заяа. Аа за. Хулган нүхнээсээ гарч ирлээ харлаа юу ч байхгүй. Бөөн баяр гарлаа жаргалтай гүйлээ гүгэл. Амар жаргалтай гүгэл. Гүйтсэн эдээс нь яасан муур гараад. Яа. Хулган мэдээгүй жаргалтай гүгэл гүгэл гүгэл. Муур гитээ очлаа. Гүгэл гүгэл. Муурыг хулган харлаа ч очлаа. Муур барьж авлаа ажиллаа. Залгилаа хихэрлээ дуусаа. Яа. Зарайт л авдаг шүү дээ. Ийм хөгжим зохиож чадах өгөхгүй л байгаа байхгүй юу? Үү баяр магнаа. Хөш баяр магнаа гэсэн чи эрдээд нөгөө тоглолтын уулсан бэ? Пэх хүнтэй. Тийм үү? Тэр баригад дээр ч гэсэн хүн амтаа орилолтоо тоос бужигнаал алаан болоод бүү юм болж байгаа юм чи. Пик. Тий хэдэн хүн ирсэн? 15 хүн ирсэн гэж бодлоо чи. Удаа ялаг ирсэн шүү. Нэг од болчоол нэг сумын төвөр ингээд алхаж байгаа хүн болго хараалаа. Харин тий. Яа. Яа. Баяр байх та. Тий. Харин тий. Хоёлаа ингээд юу клуб руу орохдоо яаж болох тоглолцоо ах та. Нэг өргөрөө. Яа. Тийм үү? Нүрээ нуухгүй ахлах ширлээ. За юу байцгаана? Сайн байна уу? Тэр Улаанбаатар хот руу тэр хамтлагт явуулсан захиуны хараа ирсэн үү? Захаар нь ирээгүй л байна. Хүлээгээд л байна. Тэр одоо захиа яачдаг вэ наа? Харин шуудан дээр ч байхгүй. Ахлагчаа би нэг аялгау зохиосон танд сонирхуулчих уу? За сонсоо тий. Энэ айгуу сонио ерөөсөө байхгүй сонио аялгау. Жохо юм уран бүтээл сэтгэлгээтэй бай заа юу та нар. За за. За энэ хараа сонсдоо. Зөв юм багууз. Наа чи ястаа хөөрхөн аялгаа ш тарай. Энэ одоо ингэ шууд ингэ үг нь ороод ирж байгаа байхгүй одоо шууд аялгуун дээрээсээ. Нартай борооны тусал шиг чамтайгаан зугаалах сайхнаа яа яа. Бүр наа чи бүр цаашаа бүр үргэлжлүүлээд яммаар юм байна штэ. Дамхья машин барьж явъя сонин уншия номодо тарья. Энийг бүгдээрээ газет болгоно. Энэ бол үнэхээр юу вэ? Мам унаашир байж таа ч юм уу? Яах гээд байд юм бэ чи? Битэн ингэж л та. Битэр бас нэг аяж зохиосон гэсэн чиг чиг чинээ биш тэ гэдгийг бас өөрчилсөн чи. Ойл заа юу занаа. Жог уран бүтээл сэтгэлгээтэй бай заа юу. Гатараа өдөр. Маргааш 3 дугаар баг дээр бүгдээрээ тоглолттой. 10 билет зарагдсан гэж байна. Нэг нь 200-аар зарчлаа. Энэ бол том амжилт. Урд нь бид нар 100-аар тоглодог байсан. Энэ удаа 200. Манай хамтлаг нэрд гарч байгаа шинж шүү. Улаанбаатар хотод гоё дуу гарчээ. Аа. Бистистүн поа Бисти хайлевне Агдам бакюм Инсан салпаг. Яа. Энэ нэр үнэхээр үнэн хөхтэй дуу шүү. Хоёмаа. Яруу найрагч нэг ямар хүн байдаг байна. Энэний ч шүлэг аваад гоё дуу хийсэн. За анхаар бэлнэ үү? За сургалт. Өчигдөр явда. И раз 1 2 3 и. Ганцхан хашааг наданхан зогсоод багыг хатангат бэлгүүсээр чи тэрвэрэд баруухан газар дээр чи шимийнхэн суухад чимийн өдөө ягачгүй билээ. Яадаг чи байсан тий? Аав ээж бид гурван Гурван. Ачтын ерөлтөө Ерөөлтөө. Ээж аав бид гурван Ойе. Инхийн ерөлтөө Ойе. Аавын би ачтаж хүндэдээ Ээжигээр би игнэгт хайрлана. Амин настай тухайн ургуу нандигэр би нүхүр атгуу Ардын багштай өвчрүүж өгсөө Оо, яа, яа, яа. Ачтан ивэл сургууль минь байна. Байна. Ачиг хариулна. Хариулна. Алдар нэрэн бадраана. Зууны гүр хайр сургуулаа. Зуун зууны өрөөл өргөн. Өргөё. Шүү. Йоо, Одоо хүчийг үзүүлээ л да. Одоо бүх юм болчихсон шүү дээ. Даасарчжээ. жинхэнэ кайф. Өсөлтөө л да. Йоо, Тэгэл гоё та. юм эднэрийг Нэг газар очиж тоглоё л да тий. Гол нь Улаанбаатараас тэр захианы хариу. Манай хамтлагийг уриалуул тэгээд бид нар од боллоо гэсэн үг шүү дээ. Ааха. Хаалга. Хаалга. Нэмбэ. Хингэнэ. Бэ. Ээ, магна. Ядаргаа улаан пен байж тээ. Ороо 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 ороо. Аах гээд байгаа бэ. Гарах нүсгийг татчихлаа. Байхгүй. Тэрийг хараа. Алиг. Чи яах гэдэг юм бэ? Ээ. Юу юу гар үсэг авч болно заа. Бид нарыг болцол байна. Эхлээд чи минийхийг авчихдаггүй. А, Чиний гарын үсгээр яа тийм. Тэгвэл чамг уулзуулахгүй. Ээ, за авъя л та. За. За, гэс гараа үсгөө. Гоё шүү. За баярлалаа. Ой. Ой юу вэ? Ой. Ой, дахиад Өөрөө өөрөө тийм авчихсан байхгүй. Өө. За за. Ээ, гарынхаа үсгийг өчтгөө гуйж. Чи зайлтаа. Ээ, гуйж ш. Чи ямар ядаргаатай бэ? Чи яваад өгдөхгүй аа. Явж штэ чамаг хөөш. За байж байж ёо. Явах гэж. Яг алдах чинь. Яа. Гоё юу? Ой Өө юу вэ? Баяр мөгнөг ивдсэн биш. Ямар гоё. За, одоо уулз идэх үү? Магна. Магна. Яа. Ямар гоё юм бэ? Яа. Аа. Яа, миний пен. Үгэн бод. Чи миний пен штэ. Оо, магна. Ээ, магна л та. Цаашаа цаашаа цаашаа. Ээ, ганцхан нүдэрээ харж л та тэхүү. Чамайг харахгүй байхаар би үнэхээр амьдрч чадахгүй байна. Ямар ядаргаатай охин бэ? Магна ганцхан нүдэрээ харж л та гуйж штэ. Йоо за. За болов ёо ёо. Магна, би чамайг харъя. Хүү магна, би чамд амар хайртай. Миний амьдралын утга учир. Э чааваас та энэ дургу үргэсэн үнийг од болмор гэж хараамаар юм байна да Магна, ёстой. би чамайг харъя л та. Би чамд амар хайртай. Би чиний За түр зүгээр зогсож байгаа ч. За. За болов уу. Ой ой. Магна, би Хэцүү юм чамд бэ? амар хайртай. Би чиний төлөө юу ч хийхэд бэлэг. Магна, би чи намайг шавь алгаад очих би дуучин бол идэх үү? Магна. Чи миний төлөө юу ч хийх бэлэн гэсэн. Бэлэг. Тэгвэл би чамаас нэг юм гуй. Чи зүгээр зогсоо. Чи зүгээр зогсоо. За л та. За чи ядаж за ядаж зүгээр энийг үнсээ зогсож яа та. Шингэмээр байна заяа. За чи. За. Чи ингэ миний төлөө чи зүгээр зогсооч энийг үнсээ зогсоо зогсож та. Миний төлөө чи юу ч хийх гэсэн тийм ээ? Хин. Тэгвэл чамд би нэг үг хэлье. Чи энэ сумаас зайлаад өг. Энэ сумаас зайлаад өг. Тэгвэл миний сэтгэл үнэхээр амгалан баймаар байна. Би зайлахаар уу? Тийм байна. Чи нэрэ баярлах юм уу? Амар их баярлалаа. Ямар гоё.